Юуны альва нийгмийн хөгжилд бол залуучуудын хөгжлийн оролцоо бол маш чухал байдаг. Яг энэ сэдвэр хөдлөмөр нийгэм хамгааллын сайд ариун зуу ятаа бол ярилцъя. Оройн минь хэрэг. Оройн минь хэрэг яа. Тэгэхээр залуучууд бол нийгмийн хүтч төүч ээ. Залуучуудын хөдөлмөрийн оролцоо нийгмийн харилцаа энэ хандлагыг илүү сайжруулахын тулд салбарын ямар бодлоготой ажиллаж энэ саяхан ясаа хэлээ. Монгол улсын хувьд да, бол бусад улс орнуудтай харьцуулах юм бол залуучуудын тухай хуулийг бас тусгаалж одоо да, баталсан 7 улс орны нэг байгаад байгаа юм. Тэгээд бүр залуучуудад зориулсан бүтцэд агентлаг та за мөн залуучуудын хөдөлгөөний төв төв залуучуудын хөдөлгөөний төв 35 төв бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Ийг залуучуудад чиглэлсэн бодлогодыг бол маш ихээр одоо да, бодлогын төвчин цаасан дээр бол буулгаснараа бас онцлог байдаг а гисэн хэдий ч өнөөгийн одоо нийгмийн хөгжлийн яваад үзэх юм бол бид нар яахыг аргагүй манай яамны ховд Монгол улсын засгийн газрын ховд халамжаас хөдөлмөрт шилжье гэсэн энэ томоохон бодлогыг төвшүүлээд байна. За халамжаас хөдөлмөрт шилжих гол одоо төүчэй бол бас залуучууд багчих учиртай та. Өнөөдөр хөс тэжээлийн дэмжлэг авч байгаа жишээ бол айл өрхүүдд яваад үзэх юм бол тэр дотор хөтөлбөрийн насны залуучууд ч ихсэн байна. Тэгвэл эдгээр залуучуудад бид өнөөдөр хөтөлмөр эрхлэх, мэрэгжлийн одоо зүв олох м э давтан сурах тэр боломжуудыг нь бол нээж өгөх ёстой юм учраас 10 их найд төврийн одоо энэ эдийн засгаас сэргээх хөтөлбөрийг батлахдаа тэр дотор залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэсэн нэг жижигэн хэсгийг бол оруулсан байгаа. Энэ бол залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих оролцоо гэсэн нэрээр бидний төсөл ивлүүлж байгаа. Энэ оролцоо төсөлд бол 10 34 насны 34 нас хүртэлх залуучуудыг бид одоо бас тодорхой 27 оны сургалтыг явуулаад ажлын байран дээр суучлах, хамт олонтойгоо болгох, хувийн хүний хариуцлагыг одоо дэвшүүлэх гих мэдлэлн олон их оронч үслэгийг одоо бас суулгах гих мэдлэлн одоо юм богино хугацааны курсуудыг явуулахаар бэлдсэн байна. Өнөөдөр хөдөлмөр эрхлэлт таата боломжууд хөшүүр гэрхцүүн тохирулгууд юу нэр бүрдсэн гэж ханддаг. Юу нь бол манай хөтөлбөрийн захиалыг аваад үцэх юм бол ердөөсөө өнөөдрийм бас нэгэн дилема байгаад тань л та юу байна уу гэхээр бусад өсрөнгөө хөгжөлтэй улс орнуудад 10 оёотэн залуучуудын тийм ээ 17 нь бол мэрэгжил эзэмшиж имсэт политехникийн коллежээр тусгаалсан одоо нарийн мэрэгжлэр сурдаг бол 3 нь бол одоо ихтэй сургуульд одоо ихтэй сургуулийн боловсрол эзэмшээд явагдаа манай улсад 13-аар 7-оос 8 нь бол ихтэй сургууль одоо сураад одоо ихтэй сургуулийн диплом өгтлөөд өгдөг гэтэл яг ажлын хүмүүс гэрхэлэр гаргахлээр нөгөө нийгмийн шинжлэх ухаан нар сурсан хүмүүсийн ажлын байр нь бол илүүдэлтэй байгаад байдаг харин хөдөлмөрийн зах зээл дээр яг мэрэгжлийн ажлын байрууд гагнуурчин, цахилгаанчин, механикч операторч гих мэдчлэн одоо ажлуудаар ажлын байрууд нөөллттэй хэрэгцээг хангадаг байгаад байдаг одоо таарьлаа залуучдын оролцоог нэмэгдүүлэхэд бол залуучуд хөдөлмөрийн зах зээл илүү эрэлт нийлүүлтийг хангахын тулд бид нар илүү оо хандлагыг өөрчлөлөгтэй магадгүй хөдөлмөр ур чадварыг дээшлүүлэхэд бол чадамжийн төвүүдэр илүү бас илүү мэрж эн асуудлууд байгаа байх. Яг гол нь Монгол Улсын засгийн газрын зүгээс тангаараач биш ер нь олон улсын төсөл хөтөлбөрүүдтэй бусад улс орнуудтай хамт ажиллаганы хүрээнд мэрэгжлийн боловсрол сургалтын салбар дээр бид бол чадамжийн төвүүдийг бас нээж ажилуулж байна. За чадамжийн төвүүрөө бол мэрэгжил эмсүүтэд сурж байгаа хүүхдүүдэд илүү дадлага одоо хийх, илүү орчин үеийн техник технологи дээрээ дадал хэвштэй суулгах тиймээс гэр одоо машин механизмтай ажиллаж сурахыг бол сурахыг бол зорж байна гэт маш их тайман хатамжийн төвөд нэгдсэн байгаа. Гэвт нөгөө талдаа аваад үсэх юм бол ажил олгогчдын зүгээс өнөөдөр тэргүүний тавьдаг байгаа залуучуудыг хүнийг ажилд авхад хамгийн түрүүнд юу ч юм гэхэлэр харилцаа хандлага их чухал байдаг юм аа. Урч чадрыг суул чадвар оо урч чадвар мэрэгчлэг бол бид дадлыг бол бид н суулгуулдаг тиймээ тухайн хүний оо хандлага их чухал байгаад тайна харилцаа их чухал байгаад тана гэдэг онцлог байгаад тэгэхээр бид бол өнөөдөр бас энэ харилцаа хандлагыг өөрчлөхийн тулд тэгвэл яах ёстой юм бэ гэдэг. Яг зөвхөн хөдөлмөрийн зах зээлч гэлтгүй ер нь одоо ингэдэг өөрийнхөө аж амьдралыг авч явах нийгэмд оролцоотой байх тиймээ тэр дуу хоолойгоо хөргөж байх энэ үйл ажиллагаанд боллоо залуучуудын өөрсдийнх нь одоо тэр хүсэл тэмүүлэл, идэх санаачлал их чухал байгаад байна. Яг үнээн та ярилцсан өмнө манайхаар гарсан одоо залуучдыг хандлагаа сургууглах саявал л да. Энд л одоо олонсын эрхцүүч залуу өөрөө би одоо хуулийн фермд үнгүй ажиллая. Би дадлах одоо эзэмшээ дараа нь би захицэд өрөөг борлуулах гэдэг юм сургууль учсна. Тэгэхээр яг энэ бол их чухал энэ залуучууд өнөөдөр тийм өнөөдөр хувийн бизнес эрхлэх гэсэн бас ач холбогдолтой байх байх гэдэг хэвээр байна гэдэг юм. Эр нте ажилд орсон ч гэсэн жохон одоо бэрхшээл тулгарх юм бол тэр дээр шамтраад хаяа яавчтг тийм. Тэгээ эхлээд ингээд өөрөө мэрэгчлийн уур чадрын хүнд дадлах суугаагүй нэг хэдэн төрний цалиу өгхийг гэж ингээд очиж асуудаг. Тэгэхээр залуучууд маань одоо бол бас яг юм хандалгаас цогтойгаас илүү дадлах одоо юутэй болоосоо тийм мэрэгчл дээжлүүлдэг болоосоо гэдэг. Эндэр бол яам дэмжиж ажиллах нэ л гэж би ойлголоо. Тийм байна. Тэгэд нэгдүгээр хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж, оролцоо төслөрөө дэмжиж, нөгөө талдаа бол манайха хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сандар бол 5 хөтөлбөр явуулдаг байгаа. Үүний нэг нь бол яг тусгаалсан залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэсэн төсөл байгаа тийм ээ. За нөгөө талдаа бол залуучуудын хөгжлийн төв рүү дамжуулаад бид нар бас тодорхой одоо залуучуудад чиглэсэн үйлчлэгээнүүдийг явуулж байна тийм ээ. Гэтэ идгэрэс гадна залуучуудч гэсэн өөрсдийн гэсэн үүсэл санаачлал, энэ иргэний нийгмийн байгууллагууд гэх мэтчлэн гэндерч гсэн залуучууд өөрсдөө бас их манлайлан шин үеийн залуучууд бас их гарч ирж байгааг нь хараад их бахархаад баярлаад байгаа. За байгла. Би тэр ялс хү хү үндэлсэн байна. Тэгэхээр орчин цагийн залуучууд нийгмийн хариуцсан хандлага хэрхэн өөрсдийн гэсэн байр сууриар оронцох бай г хөдлөмрийн зах зээлд хэрхэн борлогддог байх уу? Цааш зах зээлд яг хөгжүүлэх үү гэдэг яг энэ зэдээр хөдлмөр нийгмийн амгалын сайт ариун зээт ярилцлаа. Анхааралдаа сузгаж таахын баярлалаа.